Сайн байцгаана уу хүмүүс үзэгчтэй ингээд Мэклэр гэдэрлээ. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хөтөллөө юу хийх гэж байна вэ гэхээр Java Stickman Epic 2-ынхоо 4-р эпизодыг хийх гэж байна гэхээр энэ маань болохоор 4 5 гээд 5 эпизод гараад энэ тоглоом нь ерөөхдөө бол дуусч байгаа. Тэгэхээр ямар ч байсан өнөөдөр хөтөллөө 4-р эпизодыг хийх гэж байна. Тэгэхээр миний нүдний шил амар дали байгаа. Яагаад гэх юм бол би тамир манай би тамир ордог хөтөлөөр би яг одоо ингэсэн байгаа. За тэгээ яг ийм юм болсон. Тэгээд миний нүдний шил яварчсан тали байгаа. Тэгээд би энэ тоглоомыг энэ подкастт гом ингээд энэ подкастт ер нь бол дуусгаж байгаа. Гэхдээ ер нь бол би бичлэгийг ихтэй ер нь бол энэ подкастыг өмснө гэж бодож байгаа. Энэ тэгээд бас нэг юм шар подкаст гэсэн шүү дээ. Галуу дээр тоглосон. Тэгээд энэ болохоор манай найз өгсөн юм тий. За. Тоглоом руу орцгоо. За одоо ингээд 1-р эпизод маань энэ нэсэн 4 одоо ингээд юм 5 энэ одоо луу юм уу хаашийн мэдхгүй байна мого юм уу энэ одоо за тэгээ эхэлцгээе юу болохыг харж лвэ Snake Lake гинэ а тийм мого ин одоо тийм нуур гэж юм ерхэд бол оо за тэгэхээр ямар ч үс ингээд тийхүү бид нар ирсэн байна оо ингээ орой олоод тэгээ гараад ирсэн чи өө ингээд шүн олоод тэгээд дахиад өглөө осоод гараад ирсэн чи ийм юм үүсцэн гэдэг нь тэр одоо харж байгаах тэр ийм үүсцэн гэдэг нь энэ яг одоо юу юм бол нөө энийг гарч болохгүй шүү дээ яах вэ за энэ бүр ингээд юм мого юм уу ашиг нэг ийм үүсцэн пэ энэ одоо уснаас гарч ирсэн юм шүү А тийм нэг бүгдээрэл нэг юм ярьж байна. Оо. Оо, нэг одоо яах вэ? Надад нэг санаа төрлөө. Энэ хоёрыг нийлүүлж хагаад А тэр байна. Оо, яах чинь? За, энийг ингээд асгах юм бол энэ ингээд юм хуучирнаа гэж яах шиг байна. Энийг яаж асгах вэ? Холбох юм уу? Зүнийг яаж асгуулах вэ вэз? Оо, what is that man? Тахта, тахаа шьд. Гонор өөд шьд. Энэ өдийг чи авчлах уу? Тахта, тахаа. Шээ, бүргэд юм. Бүргэдээ энэ өдийг чи авчлах уу? Оо, яах гэдэ, яах гэдэ. Ийе өдий. Ёй. А, шин харанда. Шин харанда, өндөгний зургт харанда. What? Өндөг зурд гэж чинь. За, ямар ч үсэн ингэдэг энэ өндөг зурдаг юм шиг байна. Биш үү? Энд дээр ингэ өндөг зурх юм уу? Воу! Оу! Оо! Цо! Энд дээр юу вэ? Эй, чи одоо хэдэг вэ? Энд өндөг зурна. Амар том өндөг. За одоо намайг аваад буугаарай. Зүр өндөг зураал шил хамт үүсгэж идэх шөө. Аа. За одоо яаш ингэ явах юм байна. Оо за. Хол би. Oh no. Ингээд. What? Why you bully me? За болчихлоо.
Энэ одоо яах юм? Чи одоо яах ба? Төшөнгө очиод энүүгөр ингээ яах? Оо, энэ дэр нэр гэс навч цурах хэрэгтэй байна. А навч цурахгүй бол энэ нэг яагаад энийг гарч чадахгүй шүү дээ. Навч цурахгүй бол оо, одоо гэн навч цурчлаэр ингээ гарч чадна. Оо, найс. Одоо нэг жоохон томруул та. Оо, найс. Бид нар ухаантай байлаа үзэгчтэй. За. Оо, маа ээ. Яна, аль хүн томроороо, томроороо. Томроороо. Эхэ, бай. Матгаал. Яа, хэдүүлээ зүгээр юм уу мэддэг болсон юм шти. Оо. What the? За за. Яа, могоо намайг хадлаа юм. Могоонууд нь ямар энэ могоог яаж алд юм бэ? Яа яа, могоо могоо. Аа, ямар амар олон могоотой юм бэ? Нээшээ цухтаа яа. Воу! Пээх ямар урт юм бэ? Воу! Амар том могоо сэрчлээ. Ёо! Юу хүрэ яху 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 яху. Яху яху яху. На өндөг мэ өндөг. Болохгүй байна, болохгүй байна. Яху яху. Өнийг ха сэрлээ. Гэлцараа, гэлцараа, гэлцараа. Гэлцараа, гэлцараа. Юу, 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 юу. Яна, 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 зугтаагач ээ. Ёо. Яна, энэ том могоч одоо яах юм бэ би? Гар ийм ортинараа ёо. Тэгснэ зүгээр ингэж явж явснаа зүгээр нэ миний урд толгоо нэрч идэг ш. Яа, ямар муухай байлаар том юм бэ? Ууше. Гэлцаач ээ. Яй. Юу? Би яах юм бэ одоо? Oh my god, би яах ёстой юм бэ? Гэлцараа, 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 гэлцараа. Ёо, би харандааг нь дарч чадах юм аа. Эдгаат юм би нарандаа. Яаж ч ямарч том юм харандаа. Яна гэлцээр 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 гэлцээр. Ёо! Харандаа болчооч. Гэлцараа, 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 гэлцараа. Аа, чи яах гэдэг юм бэ? Йоо. Оо. Ёо, бурхан минь гэж. Оо. Чаптер 6-ыг авчлаа. Бурхан минь гэж. Ёо, би сая энэ аврах том могоог хардаа. Ёо, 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 ёо. Ямар муухай том могоо вэ? Бурхан минь гэж. Одоо энэ юу хүлээж авах юм бол? А одоо нэг лууч өгчөж хараа. За эхлэе. Сая би яг бүр яг яах хэстэй байсан юм бэ? Oh my god. Frog bug. Мэлхий frog гинэ. Oh my god. Мэлхийтэй одоо үсэх юм бах та. Ээ чи бурхан минь.
Сайн дээр одоо могоо юу вэ тийм бүр аврах том. Йоо ёо нэр. Хуу айлха ачих юм аа ёо. Арай эс тэр донд тэрнийх нь арт орхолоор намаа гэдэггүй тэрэгэ идчихэж байгаа байна л та мэдхгүй. Энэ могоонуудын одоо яач чаалт юм бүү? Шин мэлхийнүүдийн. Оо би шаардлахгүй шүү. Болер могоонууд яваастай. Яа. Яа идэг ингэж цогж болохгүй шүү. Усаар алт юм уу? Яа усаар алдгүй юм байна. Яах вэ? Ий нөө нэг манай тосхон бүр амар болчих. Манай хэдэг хөрцөн шүү. Оо ямар муухай цаг агаар вэ гэж юм. Одоо яг ихтэй одоо миний янд. Манай тосхныг бүр самарч. Заа. Яах вэ та нар? Баяр та. Оо. Chapter 6 энд биш. Соо сайн уу? Оо чи ингэдэ нэг засаад. Тэ ингэдэ юм гэрэлтэй болох боломжтой гэнэ. Оо. Зайжгараа. Аа, нөө шовоны үд. Тийм ээ. Шово. Шинэ дөнө шово мэн. Би яг энэ яг юу хийх ёстой юм бэ? Би одоо яг яах вэ? Аа, задлахаар үзвчтэй би ингээд энийг яг яах хэсэ мэдэхгүй байна. Энэ үрсэн надад ойлгохтой юм юу ч алга. Хэдүүл буцаж яваад үзье. Оо. Энд өндөг зурх юм шүү. Аа. Энд өндөг ингээд зурх юм бол намайг тэр өдөө ингээд авах байх заяа. Тэгэхээр би өндөг зураад үзье. Лөөгээ цаграачтай близ. Яа шуу гараад ирсэн шүү. Одоо буцаа явь. Хэлвэл шуу юм. Ёо за ингээд өндөг гаргаа шовоо гаргаа тэгээ намайг авч байгаа юм байна ёо эшгүүд ёо буурхам юм гэж аа надад чиний цосломж зөндөө эргэхтэй байлаа шүү шинэ харанда аа цасны мөсний харанда ах шүү энийг одоо яхад ашиглалт юм бол ээ би тийш явуулахгүй байна. Яг би энэ усыг хөлдөөх юм уу? Оо. Би усыг хөлдөөж шít. Энэ халтарчгүй дэ. Оо. Угаас ийш явах юм ч алах угаасаа. Аа, энэ дотор орох юм байна. Хоо. Ей, зүрх авлаа. Одоо нэг яг өдрийг хөлдөх үү? Болохгүй. Энд бол одоо хийх юм байхгүй юм шиг байна. Баахан харандаатай болсон. Завд. Одоо та нар би хөлдөж чаднаа. Хаха. Хэ бай. Хам мэлхийнүүд хөлд. Би могоо хүртэл хөлдөж болох юм шүү дээ. Яа. Мосын байлаар нь хөлдөцгөө та нар. Хойноороо матар. Оохон матар ш тара. Хөрх юм та. Матрыг яах вэ? Яаж суллах вэ нэг? Ноо матар хөрх юм та. Тэгээд энэ матрийг хөрх юмд нь яаж суллах вэ? Эдтрийг бүгдийг хөлдөөт мэ гэсэн. Гэс бүгдээр хөлдөцгөө. Бүгдээр хөлдөцгөө. Хэ бай. Хойноороо. Оо. Оо пазл. Вау. Пазл болчихсон шүү. Би өмнөх бичлэгийн комментуудыг уншаад хахад
Пазла аваач ээ. Пазла орхичих юм гээд ээлээ хүмүүс. За, одоо ийшээ ингээд. Хо, шин найз минь. Хар өнгөнийх байна. За, ингээд хар өнгөнийх ингээд авлаа. А одоо эдэр дээр уулзах болох юм шүү эдэртэй. А? Бараг аа. Эдэртэй бараг уулзах болох юм шүү. Аа, this is pits. Хадгалагдчихлаа. За одоо энэ дотор хөдөлөө орчихсон. Одоо эдэр одоо Та нарыг одоо би яаж аврах вэ гэж. Чи би та нарыг аварнаа ямар ч байсан. Ийч дахиад яваа тий. Гэсэн чин мухардчлаа үгүй ээ. Биш тэ тэнд нэг мод байна. Мод байна. Мод нэг гарч. Оо. Я. Хе бой. За яагаад одоо би энэ Овой бүлли. За одоо энийг үр яах вэ? Одоо ийшээ яаж хуулна? Энэ модоор дамжиж л гарах юм шиг вэ? А за тэлэр үзэгчтэй энэ тэлэр нэг юм байсан юм байна энд юм зам байсан юм байна яг энэ энийг харахгүй нүгээр ингээ яваад байсан юм байна үнэхээр тэнийг юм боллоо тэлэр одоо энийг ингээ алцхая одоо сайхан яван шүү дээ за энэ тэлэр нэг сайхан амиа авчихлаа оо оо мосе мэхинүүд яах уу яна Яна. Та нарыг би хөлдөж чадсан шүү. Яна. Би та нарыг хөлдөж чадсан шүү. Би нэг одоо засах хэрэгтэй байгаа тий. Би нэг яа засах вэ? Яхо өдрийг. Та нар бүгдээр хөлдөцгөө. Би одоо яах вэ? Яна. Одоо эдрийг яаж аргалах вэ? Яна. Яй. Воу. Оу. Би нараа хилээр ингэ хүрээд яах юм бэ? Наш. За одоо энэ нэг нь эдэн дээ. Ха. Тана нэг чи өгцөн штэ. Йой. Би ямар үлээ хурд юм бэ? За одоо ши намайг авч чадахгүй. Йей. Бид нар чадлаа үзэгчтэй. Оо.
Chapter 7-ыг хөөдөлөө авч чадлаа. Оо баяр үргэ. Chapter 7. Зэн chapter 7 дээр бидний юу хүлээж авах нь? Оо. За за за. За тийм хүү эпизодыг мань үзсэн бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр chapter 5 6-ыг өнөөдөр хөтөлөө тоглолоо. Тэгээд ямар ч хэлсэн дараагийн эпизодоор ингээд уулзаад тоглоё. За тэгэхээр энэ хүү бичлэг мэдсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe авчаа дараарай. Тэгээд монголоор захиалах гэсэн доч байгаа. Тэгээд дараагад одоо дараагийн бичлэгэрэд үлээ уулзна гэдэгтэй итгэлтэй байна. Тэгээд одоо ингээд манай тоглоо мань бараг дууслаа. Тэгээд ийшээ хуудас байхгүй байгааг бодоход 7-р chapter бараг сүүлийнх юм шиг байна. Тэгээд бичлэг мэдсэнд баярлалаа. Баяртай үзэгчтэй лайк мөн subscribe мартаа. За тэгээд баярлалаа үзэгчтэй. Peace out.